Сайн байцгаана уу? За 3 минут нааша анхаарлаа хандуулаарай. За зөтөрөг обсидиантай холбогдлоор товчхон мэдээлэл өгье гэж бодлоо. За тэгээд энэ төрлийн мэдээллийг би хаалттай групп дээр одоо хуваалцдаг юм мэдээллээсээ та бүхэндээ хүргэж байгаа учраас анхааралтай сонсоорой гэж хүсье. Тэгэхээр энэ холбоотой за ерөнхийдөө яг хоёр үештэй дамжина гэж бодох хэрэгтэй. За Zotero-гийн хувьд болохоор Better Biftex буюу одоо citation key-г нь бий болгож өгөх хэрэгтэй. За тэгэхээр энэ Zotero-гийн Better Biftex-ийг бол татаж авсныхаа дараа Zotero-гийнхаа өөрийнх нь версэнд тохирсон тэр Biftex-ийг бол авах хэрэгтэй. За үүнийг болохоор Zotero дотроо бол activation хийх хэрэгтэй. За тэгээд citation key-ийнхаа формулагаа бол өөрөө бол тодорхойлж өгнө. За үүнийхээ дараа одоо Zotero дээр байгаа бүх одоо тэр citation key-нүүдийн өөрийнхөө формулагийн дагуу одоо өөрчилж өгөө гэдэг юмыг болохоор Zotero дээр хийж өгөх хэрэгтэй байгаа. За тэгэхээр тийм ээ Better Biftex for Zotero за багийн чинээс байгаа энэ GitHub Git дээр хүртэл байгаа. Git дээр байгаа. За тэгэхээр энэ чинээс болохоор өөртөө тохирсон одоо Biftex-ийг бол авна гэсэн. За тэгээд түүнийг болохоор Zotero-доо суулгаж өгөх хэрэгтэй байгаа. Zotero-гийнхоо settings дээр орж өгөх юм болоо. Одоо би болохоор энэ чи Biftex-ийг бол аль хэзээ оруулж өгөөд одоо энэ citation key формулагийг нь бол ингээд суулгацсан байгаа. Тэгэхээр та бүхэн энэ болохоор хүний өөрийнх нь сонирхлоороо болохоор citation key-ийн формулаа тодорхойлж өгөх хэрэгтэй байгаа. Ярих юм бол нэлийн нөгөө жоохон нарийн зүйлүүд байх учраас би болохоор товчхон ярьж байна. За юм ба. За тэгээд Zotero маань бэлэн болсон. Үүнийхээ дараа болохоор Obsidian дээрээ болохоор плагиныг татаж өгөх хэрэгтэй байгаа. За тэгэхээр энэ плагин нь болохоор Zotero-с байдаг плагинууд байдаг. Community based бас плагин гэсэн хоёр төрлийн бол плагин байгаа. За тэгээд энэ чинь community plugins дээр browse гэж аваад хайгаад одоо би болохоор энэ чинь суулгацсан учраас Zotero гэд хайхаар одоо integration энэ бол байгаа. Энийг бол шууд татаад суулгах хэрэгтэй гэсэн. Мөн хажуугаар нь хүмүүс энэ station-ыг бас илүү их ашигладаг. Шууд одоо өөрсдөө сайт хийгээд референсээ гаргая гэж бодож их юм бол station-ыг бас суулгах бас бүрэн боломжтой. Яг адилхан та бүхэн өөр төр ч юм уу юун дээр ажилладаг тэрнтэй адилхан яг тийм байдлаар одоо station хийгээд референсээ гаргах бүрэн боломжтой байдаг байгаа. За ингээд integration plugin-ыг хийснийхаа дараа template-ээ бол хийж өгнө. За нэг ингээд байж байгаа гэсэн. Хамгийн ихэнд тагууд байх хэрэгтэй, title байх хэрэгтэй энэ гээд толгой хэсгүүдийг хийж өгөөд за тийм энэ дээр нь ямар мэдээлэлүүд авах хэрэгтэй юм бэ гэдэг юмуд ингээд байж байгаа гэсэн. Тэгэхээр энэ болохоор тухайн хүний өөрийнх нь сонирхлоор ингээд template-ээ бий болгох учраас тийм ээ. Үнийг цааш нь та бүхэн өөрсдөө зохицуулаад явах байхаа гэж бодож байна. За тэгээд өөр ингээд одоо жишээлбэл бусдаас суралцаад ингээд явъя гэх юм бол одоо темплетийн бэлэн загваруудыг бусад энэ хүмүүс ингээд оруулсан байж байгаа. За тэгээд мөн энэ өөрийнхөө энэ чиглэлээр илүү дэлгэрэнгүй наривчлсан мэдээллүүдийг авах юм бол одоо бусад хүмүүсийн бичлэгүүд байгаа энэний дагав ингээд яваарэ гэж та бүхэнд хэлье. За хэрвээ одоо энэ чиглэлийн хичээлийг авах сонирхолтой байгаа юм бол доор комент хэсэгт болохоор 1 гэдэг ч юм уу хичээл авъя гэх жишээний иймэрхүү байдлаар сэтгэлдээ үлдээгээрэй. Тэгэх юм бол эргээд би өөртөө ч холбогдох болно гэж хэлье. За энэ болохоор миний одоо Zotero-гийн хэсэг бол харагдчихээн. За энэ чи болохоор Zotero дээр мэдээж та бүхэн өөрсдийнхөө сонгож авсан мэдээллээсээ ингээд highlight хийгээд тодорхой хэмжээний тэмдэглэл хийдэг байхаа гэж бодож байна. За тэгээд тухайн тэмдэглэл highlight хийсэн юм а бид нар яаж extract хийж авах вэ? Яаж ингэж ялгаж салгаж copy paste хийгээд яваад байх юм уу яах юм ийм асуудлууд бол гарч ирдэг байгаа тийм үү. Тэр үүнийг болохоор би та бүхэнд ерөнхийдөө харуулъя л да.
За тэгэхэд энэний маань station key-г хараад байгаа юм. Зинг 2017 даст гэж байна. За одоо Obsidian руугаа шилжиж command P-тэй за stereo integration хийсэн. Нөгөөс гараад ирсэн байна. За окей. Сая маань миний одоо highlight хийсэн уснагт за highlight хийсэн хэсэг тий ингээд Obsidian дээр гарч ирж байгаа гэсэн үг. За имэйлээ за юм байна. За тэгэхээр ерөнхийдөө ингээд өөрийнхөө авъя гэсэн мэдээллүүдээ ингээд бүрэн авах ингээд боломжтой. Нэгэнт одоо чиний тэмдэглэсэн зүйлсүүдээ одоо ингээд авч чана штэ. Тэгээ одоо энэ дээрээ бид нар өөрсдөө ингээд шууд өөрийнхөө save mode хийгээд тий ингээд явчихна гэсэн. Эсвэл save mode гэсэн reading mode эдрийг болохоор бас адилхан энэ дээр Obsidian дээр хийсэн бол тий хажуугаар нүүд хийгээд тэрнийх юм бол энд бол бас ингээд орж ирэх ёстой гэд. Зөвхөн авч байгаа мэдээлэл маань болохоор татж авч байгаа мэдээлэл abstract гэсэн нь бол татаа авчиж байгаа юм. За хэрвээ унших шаардлагатай бол энэ чинээсээ өөрийнхөө Obsidian-аас тий гаргалгүйгээр унших шаардлагатай бол одоо энэ хэсэг нь болохоор бас ингээд хараад мэдээллүүдийг аваад за тэгээ бусад бүх мэдээллүүд нь бол энд ингээд ороод ирж байгаа гэсэн байх нь шүү дээ. За юм. За тэгэхээр ерөнхийдөө Obsidian дээр ингээд өөрийнхөө мэдээллүүдийг нэгтгэхэд явуучих юм бол их зүгээрээ. За тэгээд одоо library руу оръё. Тэгэх юм бол одоо сая миний татаж авсан энэ task болон position гэсэн tag код. За task position гэд ороод ирсэн гэсэн үг. Нүд болгонд чинь өөрийг чинь байгаа. Тэгээ дижитал тарих гэдэг. Дижитал тарихын дээр бол суудсан байна. Тэгэхээр нэг нүүд дахиад нэг нүүд ингээд олон ингээд нүүдүүд ингээд саях шиг ингэж хийгцэр байдал тийм ээ. Энэ болгон чинь ингээд онширсол байдал өөр хоорондын холболтууд хийгээд хаана гээд байгаа хаана нэг нөгөөдгөө дэмжиж чинь гэх мэт тийм. Иймэрхүү зүйлүүдээ олж харах боломжийг бол олно гэсэн үг. За тэгээд амжилт хүсье ингээд өөрийн гэсэн гоё мэдээллийн сантай болоорой. За тэгээд Obsidian-ыг өөрийнхөө судалгаанд ингээд үр дүнтэй ашиглаарай гэж хэлмээр байна. За хэтэрхий олон ярьчлаа. За баярлалаа баяртай.